За сайн байцгаана үзэгчдээ та бүндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 7 хоногийн пүрэв гараг эхлэж байна. Эхэлж байна гинэ. Эхлээд явагдээ. Тий. Нэвтрүүлэг билдэж авах цаг бол эхэндээ билдэж байгаа. Тэгээ нэвтрүүлэг маань орой гарна. Тэгээ та бүндээ оройны мэндийг хүргэе. За тэгээ дөрөв үрчин 5120,000 нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг билдгээ үзүүлэхэд бэлэн болжээ. Энэ удаа бид за урт цагааны гэж одоо худалдааны гудамж гэж ярьдаг. Урт цагааны гудамжаас бол та бүндээ нэвтрүүлгээ бэлтгэн үзүүлэхэд бэлэн болж байна. За тэгээ даваас баасан гарагт өдөш бүр та бүхэнд 19 цагаас уулздаг байгаа. Өнөөдөр энэ цоо шилхэн дугаар маань та бүхэнд хүрч байна. За өнөөдөр ямар хүмүүс оролцоод хэрхэн оролцоод автан болох уугүй юу бас ямар ямар асуултууд тавигдах болоо гэх зэрийг та бүхэн нэвтрүүлэгтээ хамтдаа байснараа мэдэх боломжтой. Ингээд 20,000 нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлэгт маань их боломжийн гайгүй асуултуудаас тавигдсан байгаа. Үзэгчдээ бас энэ дашвар нэг зүйлийг хэлэхэд манай нэвтрүүлгийн өмнө нь үзэж байсан, өмнөх нэвтрүүлгэнд оролцож байсан, тэгээд өмнөх нэвтрүүлгийн оролцогчдод хариулт өгч тусалж исэн хүмүүс маань тэр нэвтрүүлгийг үзэж амжаагүй байх юм бол YouTube сайт руу 4,520,000 гэж бичгээд болоод одоо бүх дугаарууд өмнө ингээл игнэл гараад ирэх болно. Тэгээд даа хөссөн үед бол үзэх боломжтой байгаа. За харин TV Slizer бол даваагаас баасан гарагт үдэж бүр 19 цагаас бол гардаг. За энэ 7 өнөрт манай нэвтрүүлэг маань яваад ирэх хавар хүртэл бол бас хэсэг хугацаанд завсарлаж байгаа гэдэг хэлчихэ. Энэ бол одоо сүүлээсээ энэ жилийн сүүлээсээ 2 дахь дугаар юм аа гэдэг үгтэй тас хэлчихэ. За өйлөө яах вэ? За тий эхний оролцогч. Ямар хүн яах вэ? Эхтэн хүн яах вэ? Эмхтэн хүн оруулах уу? Эсвэл хүүхэд оруулах уу? Жолооч оруулах уу? Оо ямар ч юм яах вэ? Харж байгаа л өөдөө цаг ирж байгаа хүмүүс авах гэж аавал тэгэл. За тэгвэл энэ ахыг асуучээ. Сайн байна уу та? Сайн байна. TV-слизээс авч байгаа 4,520,000 гэдэг асуулт хариултын нэвтрүүлэг байт. Тэгээ энэ нэвтрүүлэг таныг нэг оролцоод өгөөч гэж уухсан. Нэг 5-10 минутын цаг болох байх. Удахгүй. Энэ хүн хүнтэй уулзах гэж яарат байна. Тэг. Сайн байна уу та? Юм асуугаад хяа. Энэ TV-слизийн 4,520,000 гэдэг асуулт хариултын нэвтрүүлэг байт. Тэгээ нэвтрүүлэг таныг нэг 5-10 минутын цаг гарга оролцоод өгөөч гэхсэн. Танд дөрөв асуулт тавиад амжилт тавиулбал 20,000 төгрөг бие. За би ястаа завгүй юу? Уучлаарай. Үгүй явна. За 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 энэ хоёр нь ажил ихтэй л хүмүүс. Уучраас бас хүмүүс маань ажилтай яардаг шүү дээ. Хойлоо шиг жоохон явах уу? Өнөөдөр чинь 7 өдрийн 4-р өдөр. Бодлоо 8 гэхэд сайн өдөр болчихсон. Хүмүүс гадуур бодлоо 8 ажил ихтэй болчихсон. Бодлоо 8 гудамж нь яаж байгаа шүү дээ. Сайн байна уу та? Энэ TV Slizy 4,520,000 тэнцүү 20,000 гэдэг асуулт хариултын нэвтрүүлгээс явж байгаа. Тэгээ та нэг цаг гаргаад манай нэвтрүүлэгт оролцоод өгөөч. Дөрөвхөн асуулт тавиад дөрүүлэн дээр хариулах бол 20,000 төгрөг үгэ. Очлоор яста зам. Өн 5-10 минутын хугацаал багт олно штэ. Асуултууд нь бас маш энгийн. Баста очлоор. Хизээ завт болох бол. Завгүй яж байна. За за за. Хойлч завгүй байна да юу ажиллаа гэж. Энэ хчээсээ хоо. Самэн оо. За манай тийслэж. Очлоор. Хизээ завт болох юм. Одоо яг ажилтай. Ажи ажилтай. Хичээ завтал. За за за. За энэ юу? Ой. Ой. За тэгэхээр манай физикийн гэрээг үрч 5,120,000 асуулт хариултын нэвтрүүлэг хамтаалнаас явж байна. Тэгээ та энэ 5-10 минутын за зав за байвал манай нэвтрүүлэлд оролцооч ээ гэд. Тань нийт 4 асуултыг тавиад 20,000 төгрөг. Амжилттай хариулт 20,000 төгрөг хожих болно та. Ах их гэж байхгүй юу гэнэ? Аа за. Манай Тэслизийн нэвтрүүлэг гэдэг багхгүй асуулт хариулт ээ. Аа за. За, энэ нэвтрүүлэг таних боломжтой бол оролцооч ээ гэсэн. Одоо энд ялцчих чинь. Тийм шүү дээ. Аа, тэгвэл яах вэ? Их цаг орох юм биш. Би яах вэ? За, таны нэр алдар хэм билээ? Цэрэнбат. Цэрэнбат. За, танд бас нэвтрүүлгийнхэн дүрмийг танилцуулъя. Манай нэвтрүүлэгт нийтдээ 4 асуулт тавигддээ. За. Тэр 4 асуултны эхний 3-т нь болохоо та өөрөө хариулахгүйгээр босод хүмүүсээс тэр асуултаа асуугаад тэр хүмүүс нь зөв хариулвал таныг зөв хариулсан тооцоод бид нэвтрүүлгээ цааш нь өргөжлүүлнэ. Ингээд 3 асуулт босод хүмүүсээс асуусны дараа хамгийн сүүлийн 4-р асуултанд нь та өөрөө зөв хариулсан бол 20,000 төгрөг авдээ. За, нэвтрүүлгийн дүрм ойлгомжтой байна уу те? Ойлгомжтой. За. За, за тэгэхээр шууд эхний асуултанд оръё. За, Монгол улс хэдэн ширхэг мөнгөнд дэвсгэрттэй вэ? Яг одоо хэрглэж байгаа шүү дээ, тийм ээ. Ааха. Би их юм уу? Та биш одоо өөр хүнээс асуу. Явж байгаа хүмүүсээс та азуу асуултаа хариултыг олж байгаа. За. Тэгэд баяр нэр энэ асуултанд тавхтаа шууд хүндээ шууд секунд өгн, тийм ээ. Тэгэд хугацаа өгөөд хариултыг авах хэрэгтэй байгаа учраас та хүнээ зөв сонгоорой. Та нэг хүнийг сонгоод энэ хүнээс битэрийн тавьсан асуултыг та асууна. Тэр хүн зөв хариулбал таны зөв хариулсан тооцно. Тэрөө боруу хариулбал нэвтрүүлэг авах нь шүү дээ, тийм ээ. За та хинээс асуумаар байна. Энэ авир явж байгаа хүмүүсээс сонгоод асуучих. За тийм. Энэ хүн тийм.
сайн байна уу та? Танаас нэг ганцхан асуулт асуугаад байна. Тэгээ энэ хүн манай асуулт хариултыг нэвтрүүлэхэд оролцож байгаа. Тэгээд босоо түнээс асуулт асуух хэрэгтэй байхгүй юу? За та асуулт асуу. Манай улсын мөнгөн тэмдэгт хэдэн ширхэг вэ? Одоо өөрөө бүл дивсгэртээр хэд байх хэвээр нэг тесгэдэг. Мөнгөн дивсгэрт одоо гүйлгээнд байх юм болоо гэсэн. Тэгээ энийг 10 хором дотор хийх хэрэгтэй. 10 секунд дотор. 10 талхта хариулт өгч нэг 2 3 4 5 6 батараа 6 7 8 9 10 зай дээр. На 10 уу ширхэг юм болов? 10. Тий. За яг 10 байх уу тий? Тий. Уучлаарай үнэхээр харамсалтай. Харамсалтай юм. Нэгээс ч удав. За та. За баярлалаа манай. Нэг мөнгөнд дэвсгэртэл донд нь гээч шиг боллоо та тий. За за за. За баярлалаа тань цаг гаргасанд. Уг нь энэ хүн зөв хариулсан бол бид нэвтрүүлгээг нь өргөжлүүлэх ёстой байсан. Энэ хүн маань буруу хариулчихаар одоо нэвтрүүлгээг орхиулж энэ. Марига. За за за. Баярлалаа. За за за. Яарч байгаа хүнээс л асуу надаа явчихсан. Сайн байна уу та? За баярлалаа. Дахин яг яарч байна. Яарч байна. За за. Сайн байна уу? Сайн байна уу? Юм асууя. Сайн байна уу? Юм асууя. Тэгээ дөрөв үрчин 5000 тэнцээ 20000 асуулт хариулт нэвтрүүлэг байгаа. За манай нэвтрүүлэг түр 5-10 минутын цаг зав гаргаад оролцооч гэсэн санал хэлсэн. Нийтдээ чам 4 асуултыг тавиад чи зөв амжилттай хариулах нь 20000 өндөр гэж хамаач ааж байгаа. Асуултууд бас маш энгийн байгаа учраас санаа зов. Тэгэхөө. За нэр химэлээ. Хэшиг уу? Хэшиг? Ба. Хоёрт нь уу те? Ажилтгу. Хоёрт нь хоёрт нь те. За, оюутан хүн бол их сэргэлэн байдаг шүү дээ. Асуултанда их хурдуур таа шуурхаа шуурхаа хариулчих байх гэж бодож байгаа. Нэвтрүүлгийн дүрмийг танилцуулахад нийтдээ 4 асуулт байгаа. Тэрний ихний 3-т нь болохоор өөрөө хариулахгүйгээр бусад хүмүүсээс тэр 3 асуултаа асууна. Тэр хүмүүс нь зөв хариулвал чамайг зөв хариулсан тооцоо нэвтрүүлгээ цааш нь өргөжлүүлнэ. Хэрвээ буруу бол нэвтрүүлгийг орхих нь тий. За, хамгийн сүүлийн 4-р асуултанд нь өөрөө хариулна. Ингээд 4 асуултын дараагаар амжилттай байх юм бол 20000 төгрөг авах юм. А 3 асуултаа болохоор 3 өөр хүнд тавина. Нэг хүнд нэг л асуултыг тавина, нэг л хариултыг авах тийм ээ. За, эхний асуултыг тавих уу? Эхний асуулт болохоор их амархан асуулт байгаа учраас нэг 10 секундын дотор л амжиж хариулах хэрэгтэй байгаа. Тэрийгээ бас асууж байгаа хүндээ хэлээрэй тийм ээ. Хүнээ зөв сонгож асуух нь шүү дээ. За, эхний асуулт. Монгол улс хідэн мөнгөнд дэвсгэрттэй вэ? Гэсэн одоо гүйлгэнд байгаа тийм ээ. За, хүнээ хажуулъя. За, хинээс сох. Энэ үнээс асууж байгаа юм уу? Амархан шүү дээ. Энэ хүн манай асуулт хариултыг нэвтрүүлэхэд оролцож байгаа. Тэгээ босоо хүмүүсээс асуулт асууж тусламж өгдөг байхгүй юу? Тэгээ танаас нэг тусламж хийж байгаа. Хариулж байгаа туслаад өгөөч. Сугарай. Асуулт асуугаа. Хитэн мөнгөнд дэвсгэрттэй вэ гэсэн асуулт байгаа. Яг одоо гүйлгэн байгаа мөнгө дэвсгэрт. За, та би 10 тоолн та тэрнгүүд шууд хэлээ шээ. За. 1. Гүйлгэнд байгаа хитэн мөнгөнд дэвсгэрттэй. Та 1 5 гээд тоолчих те. 6 л байна. Гэхдээ жижиг хамгийн том дэвсгэртэнд 27 байгаа шүү дээ. 20000 төлөв, 10000 төлөв, 5000 төлөв, 30000 нэгтгэсэн дэвсгэртэнд 5 дэвсгэрт. 20000. Тэгээд 1500. Тэгээд 10-ийн дэвсгэрт байгаа. 20-ийн дэвсгэрт байгаа, 50-ийн дэвсгэрт байгаа. Нэгтгэсэн дэвсгэрт байгаа шүү дээ. Тэгээд тоолгоор хэд болж байна? Тэгээд 6 болчихж байгаа ч дээ. За, цогт толцоо. 1 нэгт. За, 1. Тэгээд 10 тех. 20 тех. 20 тех. 5 тахгүй. 5 тахгүй. 10. 5 орон. Тэгээд 5000 байгаа шүү дээ. 500 тех, 1000 тех, 10000, 5000 тех, 10000 тех, 20000 тех. Ингээд 7 болж байгаа шүү дээ. Хөөш таа. Ноо яг юм багш. 5 байхгүй юу? Мөнгөний зүгт хэр ч одоо бүх одоо цаасан мөнгө чинь гүйлгэн байгаа мөнгө чинь орон шүү дээ. Тэгэхээр одоо бол нэгт мэд хэрэглэхгүй шүү дээ. Яг хэрэглэхгүй ч гэсэн байгаа шүү дээ. Аа, яг хүний хэрэглээнд болоод яг нэг задгаа мөнгө гэдэг хүмүүс нэг төгөл хэрэглэхгүй байх л да. Яг гүйлгэнд бол аль бисаар байгаа. 50-ийн дэвсгэрт хэрэглэхээс биш. Бусдын нь бол хэрэглэхгүй л байна шүү дээ. Өөг нь бол яг хэрэглэхгүй байгаа боловч энэ маань манай Монгол улсын гүйлгэнд бол хасагдаагүй мөнгөний үсрэлт донд зүй ясаар байгаа байхгүй. За, баярлалаа танд. За.
өгнөө их амархан асуулт юм аа үзэгчтэй. Энд чинь бол зүгээр ингээд 10 секунд өгч байгаа тэгнээс нь тоолоод ингээд хариулж зөв хариулт гарах боломжтой учраа байхад өөртөөхөө хэргэлдэг мөнгөнд хэсэгт хилээд байна уу та. Тэгээ баг тэгээд ах шиг байна. Тийм ээ жоохон эндэгдэл гараад ах шиг байна даач. Энэ мэдчлэн ингээд буруу хариулсаар байна тийм ээ. За за цаг гаргасанд баярлалаа. Өгн энэ хүн зөв хариулсан бол нэвтрүүлгээ өргөжлөх байсан тийм. Сайн байна уу та? Сайн байна уу? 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 За за энэ нэг бүтэхгүй юм байна уу? Ой энэ хас таа. Хас таа. За тий. Царайх нь нэгчээсээ хоо за тий. Цаашаа хаа. Юм асууя. Оо бүр цогтой орчлоо. Миний нүүрэн дээр юм гараагүй шүү дээ. Зүгээр шүү дээ. Зүгээр нүүн айхаж тарамаараа биш лээ. Харин тийм. Эвэртэ толоодсон шиг дээ айгаа цогтой гадах. Би одоо тийм хүн айлгачихар цараатай биш үст дээ. Манайхаа. Ийшээ явж үзчихсэн чинь ийшээ орчлоо шүү дээ. Айда гарч итэл нүлэхөө энд. Яа яа яа. Гарч итэл нүлэхөө. Аа. Шагаж харж байна бас. Хүлээх үү? Сайн шагаж харсан шүү. Вэс явчихын үстэй те. Тэ. За за. За, гурт хүнээ маш хурхан хойлоо хай. Тэр залуугаас сууж үзгөө. Тэр замаар ирж байгаа. Тэ залуу гэж ах юм уу? Сайн байна уу? Юм асууя. Арахгүй. Гайгүй штэ. Үгүй би ажилтаа яв. Ажилтаа яв. Ажил нээд тусгая. Энэ манай тестлийн 4-р үрчин 5000 тэнцүү 20000 гэдэг асуулт хариултад нэвтрүүлэг байдэ. Тэгээ таныг оролцоод өгөөч гэж. Боохгүй таныг зориуд хэлээ. Удахгүй. Тэр оролцоод 20000. За за за. Энэ өнөөдөр чи одоо юу болцсон юм бэ? Ямар сони юм те? Хаа? Зүгээр уу штэ. Яах юм болоо. За энэ залгаас сая. Энэ залгаас л асууя. Сайн байна уу? Сайн байна. За тэгэхээр манай тестлийн 4-р үрчин 5000 тэнцүү 20000 гэдэг асуулт хариулт нэвтрүүлгээс явж байна. Өөрөд чинь 5 ард минутын цаг цаа байл манай нэвтрүүлэгт оролцооч ээ гэж. За манай нэвтрүүлэгт нийтдээ 4 асуултыг өөрт нь тавих болно. Тэгээ зөв хариултыг олоод буюу өөрөө бас зөвөр хариулах юм бол 20000 өндөр хожих боломжтой. Оролцоо. За тэгээ тий. Нэр юм лээ. Дэлгэр ханга. Дэлгэр ханга. За баяраа. За танилц тестлийн хөтлөгч оюун дээр. За эхний асуултыг тавихаас өмнө нэг зүйлийг ахаар үлээ. Энэ асуултаа хүний зөв сонгож аваад асуу. Тэгээд 10 секунд битээр 10 тоолох дотор тэр хариулт өгөх хэрэгтэй. Тэгэхээр их амархан асуулт ахна шүү дээ, тийм ээ. Хүн жоохон цөөхөн байна уу? Агүй гайгүй хүн олно. За. Эхний асуултаа тавь. Монгол улс хэдэн мөнгөнд дэвсгэрттэй вэ? Одоо гүйлгэнд байгаа мөнгөнд дэвсгэрттэй тийм ээ. За, за одоо шууд энэ асуулт. Энэ хүмүүс мөмстэй. Бол хинээс ч асууж болно. Та өөрөө л хүнээ сонгоод. Өөртөө тэнцтэй юм асуулт байна. Би нэг тэнцэн дарсан чинь эргэн тойронд байгаа хүмүүсээс асуулт хариулт авах гэдэг байна. Монгол бас мөнгөнд дэвсгэртэй одоо яг хэдэн дэвсгэртэй гэсэн асуулт. Гүйлгэнд байгаа. Тэгээ гүйлгэнд мөнгөн дэвсгэрт байгаа байх. Би 10 тоолно та 10 тоолсон дараа шууд хариулт байна шүү. За. Одоо гүйлгэнд байгаа. Тэр нуралцж байгаа. 2 3 Хадаад үзчих зэрэг хороо дараа. Хотан таалаа. 8 Эм гисэн. Аа уу нэг юм уу? Таа. Зааш. Бид вэ? 11 юм уу? 11. За. За та тоолч. Би чинь 10 таас эхэл. Аа. 20000-аас доош. За 20000-аас доош лээ тэгвэл 20000. 20000. 20 10 5 1000 100 1000. Аа 1500. 500. 100 50 20 10 5 1 3 одоохонд гүйлгэнд багхгүй. Тийм тэгэхээр 11 байна тий. За за баярлалаа. Зүгээр хэлчихсэн шүү дээ. Энэ асуултанд манай нэвтрүүлгийг хоолцсон 2 хүн бүдэрсэн байгаа. Тэгээ 3-р хоолцогч маань бас амжилттай авч чадлаа. Валют дээрх юм байгаа болохоор бас хүмүүс мэдээд багш. Чинжин захтай явах.
За, за одоо хоёр дахь асуулт. Дэлхийд 70-д гарцгүй нийтдээ хэдэн улс байдаг вэ? Гэсэн асуулт байна. Энэ бол газар зүйн ерөнхий мэдлийн өрөөнд бол хүмүүс баг мэд харилж байх гэж бодож байна, тийм ээ. Жишээлбэл 70-д тий, 70-д гарцгүй хамгийн том улс бол Казахстан шүү дээ, тий. Дараагаар Монгол ордог шүү дээ. За. Ингээд одоо үлдсэн 42 юм. Нэг нэвтрүүлгээс нэг асуулт асууж чи. Цагаанаас хариулчих гэж чи. 70-д гарцгүй дэлхийд хэдэн улс байдаг вэ? 70-д гарцгүй тий. Яг тооч тоог нь олно гэхэл юм даа. Манай монголч бас 70-д гарцгүй байсан. Казахстан гэдэг. Яг газар нутгийн хэмжээгээр 70-д гарцгүй орноос одоо газар нутгийн хэмжээгээр хоёрт ордог тий. А тэгээ нийтдээ ер нь хэдэн улс байдаг гэж асуулт байгаа байхгүй. 200 гаруй улс байгаа шүү дээ тий. Тэрний хэд орчим нь ер нь хэд яг 70-д гарцгүй юм бэ? Тэгэл багцаалтаа бас нэг ярьж байгаа харилцаа тийм мэдхгүй ч улсын нэрийг бол нэрлүүлэхгүй шүү дээ. 100 гар байга. 150 гар байга. Тийм. 150 20. Тийм. За нэг боломж бол 150 бол их шүү. Их нэлээ. Их байна. Тэгэл одоо нэг бодож байгаа нэг хариулт өгч тийм. Уг нэг хүнээс нэг л хариулт авах хэрэгтэй. Гэтэ энэ оролцогч байгаа бид хоёр бас дэмжиэд хоёр дахь хариултыг ахих хэрэгтэй тийм ээ. За. 150 бол бүр нэлээ. Тийм их гэсэн. Тэгвэл 85 гэх юм чинь. Гэр юм уу гэхэрч айгуулсан. Таалцах гээд байна шүү дээ. Зүгээр яг нэг хариулт заа тед баха гэж хэлчих тээ. За 85. 85 аа. За баярлалаа тань. За. За баярлалаа. За харамсалтай нь хариулт буруу байлаа. 80 бол ихтэж байна. Бас л их хэрэг байна. 20 л авах гэж бодож байна. 20 хаа. Бас арич байна. 20 л арай л багтай авчлаа тээ. Өөр яг энэ хэсэгт хариулт өгөх юм. Тий. Сайн. За тэгвэл даваагаас баасан гарах өдөр бүр 19-наас манай нэвтрүүлэг хүрдэг байгаа. Тий бас зөв хариулт өгөх боломжтой. Нэвтрүүлгээ үзээ зөв хариултаа олж аваарэ. За баярлалаа. Цаг гаргасан баярлалаа. Амжилт хүсье. За ажиллаа амжилт хүсье. За өнөөдөр чи харин баахан хүн олох гэж баахан өөцөлдөж муур болгон болжгүй лээ. Оролцогчдууд маань ихэнх нь дандаа эхний асуултан дээр бүдэрэл хоёр дахь асуултан дээр бас хамгийн сүүлийн хүн маань бас бүдэрлээ. Угны хайгу боломжийн асуулт байх гэж бодож байна. Энэ асуултынхаа хариултыг хоёло дараагийн нэвтрүүлэг рүү шилжүүлж энэ асуултаа дараагийн нэвтрүүлэг дээр 50% эсвэл хариултыг хэлж өгөөд дараагийн нэвтрүүлэгт өөр асуулт бэлдэх үү? Ямар байв? За нэг туйлаас асуултаа бэлдсэн юм чи яг одоо зөв хариулт бол үзэгчдэд дуулах гэж бодож байна. Тийм ээ яг хүн болгоноос дараа нэр хэд уус байдг гэсэн болоо гэд асуугаад байж байгаа болов гэж бодож байна. Тийм учраас дараагийн шинэхэн дөрөв асуултаа дараагийн нэвтрүүлгээрээ үзэгчдэд хүргээд за өнөөдрийн асуултын хариултаа хойлоо хүргэе. За 70-д гарцгүй дэлхийд дээр нийтдээ 44 улс байгаа. 44 улсын хамгийн том нь бол газар нутгаараа Казахстан. За дараагаар нь бол Монгол улсаас орд юм байна гэдэг мэдээллийн дашруулаас үзэгчдэд хүргэчихье. Тэгээд 44 гэдэг тоог бол бас тогтоогоо давчараа хизээ нэгэн цагт одоо яг энэ мишлингээр бодомж талбаад явж байгаа. Битээртээ дараад битээрийн асуултаа давтаад асуухад хариулчих юм бол бас 20 сая төгрөгийн үзүүрт нэг нэг ахмаар бас хүрэх боломжтой шүү гэдэг үзэгчдэд хэлий тийм ээ. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн дуртаас нэг хамт тасныт үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн дугаарт маань азт нь тодроогүй ч гэсэн за тэгээд одоо нэвтрүүлгийг яалт шагуу дөрмөндөө захирагдаад бас энэ бүрээд өндөрлөж байна. Маргааш дугаараар шинэ азттай шинэ асуултуудтай ирэх болцгаа. Баярлалаа. Thank you.